Урам дэргийн үзэгчдээ Монголын мэдээллийн цагийн мэдээллийн хөтөлбөрийн бүрүү гаргийн дугаараа эхэлж байна. Эхний мэдээ танилцуулъя. За Монголын ард түмнээс бүгд найрамд хятад улсад бэлгэлсэн 30 мянган долгой хоног бүгд найрамд хятад улсын талд хүлээлгэн өгсөл өнөөдөр Дорногов аймгийн замын үзмэнд боллоо. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга 2020 оны 2 дугаар сарын 27-ны өдөр бүгд найрамд хятад улсад аялчилж Монголын ард түмнээс цар тахлын хүнд хэцүү цаг үеийг туулж байгаа бүгд найрамд хятад улсын талд сайн санааны тусламж болгон 30 мянган толгой хонь бэлгэлж байгаагаа мэдэгдэж гэрчилгээ гаргадуулсан. Тэгвэл Монголын ард түмний сэтгэлийн бэлэг болох хонин зүргийн эхний ээлж 4 мянган хонийг өнөөдөр инхүү хятадын талд хүлээлгэн өглөө. Замын үд ажилсан манай сурвалжлагч Болор сайхан мэдээлж байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монголын мэдээ сувг, замын үд, Монгол улс болон бүгд найрамдтай ард улсын хилийн тэг цэгээс үзэж та бүхэнд мэдээллийг хүргэж байна. За Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулгын тухайд бүгд найрамдтай ард улсад ажиллах үеэрээ цаг тахлыг даван туулахд зориулж Монголын ард түмнээс 30 мянган хоног хандивлах албан ёсоор мэдгдсэн юм. За өнөөдөр бол 30 мянган хоног хүлээлгэн өгөх ажиллагаа инхүү дуусж байна. За үзэж та бүхний харж байгаагаар бол дөнгөж хилийн цаахан талд бол бүгд найрамдтай ард улсын 90 хот харагдаж байна. За бүгд найрамдтай ард улсын талын албаны хүмүүс болон хэвлэл мэдээллийн байгууллагууд өнөөдөр 30 мянган хоног хүлээлгэж өгөх дуусгах ажиллагааг албан ёсоор сургуулжлахаар хоёр талаас ирээд байгаа нь энэ юм а. Монгол улсын ерөнхийлөгчийн төвшүүлсэн санаачлалыг манай ард иргэд халуун дотноор дэмжиж, хөрш орны ард түмэнд сэтгэл санаа, эд материалыг дэмжлэг үзүүлэх аян улс орон даяар өрнөж, малчин түмэн маань идэвхтэй оролцсон билээ. Халуун хошууд хонин сүргээсээ дээжлэн өнгөч буй манай ард түмний сэтгэлийн бэлэг, хятадын ард түмний сэтгэл төрч, хоёр ард түмний үн удаан жилийн нөхөрлөл, найрамдлыг улам бүр бэхжүүлсэнд Монгол улсын ерөнхийлөгч сэтгэл хангалуун байгаа болно. Хятадын засгийн газар ард иргэдээс манай улсад үзүүлж буй тусламж цар тахлын тархалтаас урьдчилан сэргийлэх, түүний улмаас тулгарч буй хүндрэл бэрхшээлийг даван туулахд чухал дэмжлэг болж үг мөн дэмжлэгийг хүсэж байна. За үзэгч та бүхнийг бид хүн судаа аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайттай уулзаж байна. За сайн байна уу сайдаа. За өнөөдрийн ажлын хувьд одоо хичнээн 2 сараас хойш явагдсан ажил юм. Хай бид 2 сарын хугацаанд зохион байгуулалтыг хийгээд 30 мянган хүний хятадын талын тусгаарлах галийн тусгаарлах бүсэд бүрэн хүлээлгэж өгсөн байгаа. Тэгээ өнөөдөр анхны 4 мянган хүн ингээд гарч байна. Тэ аймаг Сухатар аймгийн Дорногов аймгуудаас энэ 30 мянган хүнийг бэлдсэн. Нийтдээ хувийн хөшлийн 3 аж ахуй нэгж мань оролцоод энэ үйл ажиллагаа зохион байгуулсан байгаа. За манай мал эмнэлэг аймгуудын хөдөө аж ахуй газрын мэрэгчлүүд нийтээ нэг 520 гаруй орчим хүн энэ үйл ажиллагаа зохион байгуулалтад оролцсон байна. Нийт бидний өвчин тэмцэх явцад бибинийг ойл гэж харилцсан тусалж одоо ирсэн явдал бол яг Монголын зүрүүг хилсэн шиг айл хүний аймаг сахал хүний одоо санааны нэг гэсэн гүн гүнзгий утаг санааг илэрхийлсэн байна. Монголын төр засаг ард түмэнд чин сэтгэлийн талархлаад дахин дахин илэрхийлж байна. Би та бүхэнд мэдээллийг замын үдийн бомб за тэр дундаа за Монгол улс олон бүгд найрамдтай ард улсын хилийн тэг зурвас дээр зөвлөлээ. Монгол ардын намын удирдах зөвлөл өнөөдөр хуралдаж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болон нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчид нэр дэвшигчдийг тодорхойллоо. Монгол ард намын удирдах зөвлөлийн хувьд нийслэлийн засаг даргын үүрэг гүйцэтгэгч Батбайсгалан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад нэр дэвшүүлэхээр шийдсэн ба шинээр байгуулагдсан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал анхдугаар чуулганаа хийж даргаа сонгох юм. За иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар сонгогдсон нөхцөлд Улаанбаатар хотын тулгамдсан асуудлуудыг эренб дараатаагаар шийдвэрлэх за сонгогчдод өгсөн амлалтуудаа биелүүлэхийн төлөө ажиллах учиртай. Бас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал эв нэгдлийг хангах шаардлагатай гэсэн байр сууриас нэр дэвшигч хандаж байна. Олонхын бодлого шийдвэрийг хэрэгжүүлж цөөнхийн одоо бас бодлого шийдвэрийг хүндэтгэлтэй хандах ийм одоо зайлшгүй шаардлага. Энэ бол иргэд сонгогчдын өмнө бидний үүрэг. Тийм учраас бол эв нэгдлийг хангаж ялангуяа одоо нийслэлийн эх 4 жилийн одоо ажлыг алдагдуулахгүй за тавих ёстой магадгүй иргэдийн хяналтыг бол одоо тавих ёстой шударга шиг бэхжүүлэх ёстой. За харин улсын хурлын гишүүн нийслэлийн Монгол ардын намын хорооны дарга Сумья Базрыг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчаар сонгохоор нэр дэвшүүлье гэж Монгол ардын намын удирдах зөвлөлд үзсэн ба
тухайн нэр дэвшигчийг тодруулахдаа намын дүрмийн зарчмаа баримтласан гэсэн тайлбарыг Монгол Ардын намын удирдлага өгч байна. Намын дүрэм, намын зарчмын үүд тухайн шатанд намаа удирдах байгаа, намаа сонгуульд оруулж амжилтанд хүргэсэн намын байгууллагын удирдлага өөрөө энэ шатныхаа одоо төр захиргааны удирдах ажлыг хийгээд явахын зөв юм а гэж ингэж үздэг. Намын дарга удирдах зөвлөлийн зүгээс бодож энэ шийдвэрийг гаргаж байгаа нь юу вэ гэхээр нийслэл Улаанбаатар хотын сая 400 гаруй мянган оршин суугч, сая 100 мянган орчим сонгогчийн иргэшгийн асуудал буюу Монгол Ардын намд итгэж итгэл хүлээлгэсэн энэ их өндөр итгэлийг өндөр хариуцлагатайгаар үүрхийн төлөө улс төрийн эрх мэдэл, төр захиргааны эрх мэдэл нэг гар төвлөрж ийж нам дотооддоо ив нэгдэлтэй байж ийж энэ бидний амсан мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломж үүснэ гэсэн энэ улс төрийн шийдэл юм аа. За улсын хурлын гишүүн Сумиа Уцрын хувьд нийслэлийн засаг даргаар сонгогдсон нөхцөлд улсын хурлын гишүүнээсээ чөлөөлөгдөхийн гишүүнээс чөлөөлөх шийдвэрийг улсын хурал гаргана. Мөн тойрогт нь улсын хурлын гишүүний нөхөн сонгууль явуулах шаардлага үүсгэе. Улсын хурал чуулганы хуралдааны дэгийн хуйлдаа нэмэлт өөрчлөлт оруулах харуулод байна. Чуулганы хуралдааны дэгд өөрчлөлт оруулахдаа хууль тогтоох байгууллагын хэвийн ажиллах нөхцөлийг бүрдүүлэх, гишүүдийн сахилах хариуцлагыг дээшлүүлэхэд анхаарах хэрэгтэй гэж төсөл санаачлагчид хүсэж байна. Үзэл баримтлалын хүрээнд хэлэлцсэн. Улсын хурлын гишүүн нь чуулганы хуралдааны дэгийг зөрчсөн нөхцөлд хариуцлага тооцохтой холбогдох хуулийн зарим заалтыг боловсруунгуй олох саналыг төслийг санаачлагч гишүүд гаргаад байна. Гэхдээ гишүүний хуралдаанд оролцох үг хэлэх эрхийг нь хэт хязгаарлсан хуулийн зохицуултыг хийх нь зөв эсэх тухайд яригдж байна. Хөөж гарах тухай юм байсан юм аа. Тэр ер нь хэрэглэхэд их боломжгүй зүйл юм аа. Би яагаад тэгж яаг нэгвэл тухайлбал одоо оюутлогоо шиг ноцтой асуудал хилцээ. Тэгээ нөгөө нэг эсэргүүцээд байгаа нөхрийг хөөж гарах чад батлаад яж болохгүй шүү дээ. Нэг хүний одоо эрх мэдлээ хэтрүүлснээс болж тухайн одоо юу гэдгийг тойргийн эрх ашгийг төлөөлж байгаа гишүүн тэр чухал хилцэж байгаа асуудлаас бол одоо оролцох эрхийг асууж огт болохгүй. Зохицуулалтаараа тийм үү сануулах, хуралдаанд үг хэлэх эрхийг хасах, хуралдааны танхимыг орхин гаргахыг үүрэг болгох, хуралдаанд оролцох эрхийг хасах гэж одоо бас илүү наривчж орж иж байгаа. Албадан гарах гэдэг заалт байхгүй. Харин хуулийн төслийг санаачилсан гишүүдийн хувьд улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаа эхлэх хугацаа өглөөний 9 цаг байгааг өөрчилж өмнө мөрдөж байсан хуралдааныг 10 цагт эхлүүлдэг дэгийг мөрдөх саналыг гаргаад байна. За улсын хурл чуулганы хуралдааны дэгд өөрчлөлт оруулахдаа парламентыг төлөвшүүлэхэд чиглэсэн зохицуултуудыг хийх шаардлагатай гэсэн байр сууриас зарим гишүүн хандаж байна. Одоо энэ нэг цөөх болчиход байгаа 11 хүн бүр минимум 11 хүн төрөхөөр байгуулах хэрэг өгөөч. Ингүүл ёстой хоёшоортой ёстой гой парламент бол манах. Одоо болохоор байна шүү дээ. 4-1 гэдэг чинь 19. 19 хүн нийлжиж төр хороо байгуулдаг. Ингээ аймаар ингээд ерөөсөө л ингээд дандаа нэг хаасан, боосон, тоогийн багсгсан, тоогийн ихсгсэн ингээд боломжгүй болгоод байна. Нилээд олон улсын парламентууд бол гишүүн үг хэлэхдээ заавал одоо ярих буюу дамаараа илтгэх ёстой. Бицэн зүйлийн уншиг хориглох гэх мэтээ ийм нарийн дэгийн зохицуулт байдаг. Ер нь бол энэ парламентын дэгийн хуйлыг илүү бас чангатах энэ удаагийн энэ одоо юугаар зогсохгүй цаашид одоо ёс зүйн хариуцлыг бол илүү чангатах тал дээр бол бид нар бол анхаарах ёстой. Улсын хурлын хувьд чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлэх юм. За баярлалаа. Би банк орон дээр Улсын хурл 2021 оны улсын төсвийн төслийг дагалдуулан зарим хуульд нэмэлт өөрчлөлт оруулах харууллаа. Тэгвэл тухайн зохицуулалтын хүрээнд малын тоо толгойн татвар тогтоох боломжийг сумдын иргэдийн төлөөлөгчдийн хуралд болгох талаар яригдж байна. Засгийн газрын боловсруулсан хуулийн төслөөр бол малын тоо толгойн татвар тогтоох эсэх шийдвэрийг тухайн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал нь гаргадаг байх юм. Харин малын тоо толгой тутамд ноогдуулах татварын хэмжээг тгээс 2000 төгрөг хүртэл байхаар тогтооё. Өөрөөр хэлбэл иргэдийн төлөөлөгчдийн хурал орон нутгийнхаа тухайн жилийн нөхцөл байдал болон бусад хүчин зүйлийг харгалзаж малын татвар тогтоохгүй байх аль эсвэл татварын хэмжээг 2000 төгрөг хүртэл байхаар тогтоодог бай гэж засгийн газар үзэж байна. Малын тоо толгойн татварын орлогын зориулалт болон зарцуулах чиглэлийг хуулиар тодорхой болгох нь зөв эсэх талаар улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны үеэр яригдлаа. Зарцуулахдаа орон нутгийн хөгжлийн сан гэдэг тухайн сумын ард иргэд нь өөрсдөө саналаараа одоо саналаараа юг одоо ямар төсөл хэрэгжүүлэх вэ гэдэг шийддэг энэ механизмыг нь одоо ашигласаа гэж бид нар оруулж ирсэн. Энэ орон нутгийн хөгжлийн санд зарж байгаа зарлага нь өөрөө их олон төрөлтэй байгаа. Тийм учраас би бол зөвхөн мал аж ахуйн салбарт нь зориулах үүднээс тодорхой зориултыг нь орон нутгийн хөгжлийн сангийнх нь журам хуйланд оруулж өгөх юм яасан бэ гэж бодож байгаа. Ямар тохиолдолд ямар нөхцөлд
нэг дөрөв байх. Ямар нөхцөлд 2000 байх. Ямар нөхцөлд 1000 байх. Энэ шиг тодорхой болгож өгөхгүй бол одоо зэрэгэлдээ 200 байлаа гэж бодъё. Одоо хөсгөлийн цэцэрлэгийн цагаан уул гэдээ 200 байж хат. Нэг нь 200 төгрөгөөр тогтоочдөг. Нөгөөх нь 2000 төгрөгөөр тогтоочход тул яах вэ? Саахалт одоо нэг 100 200 метрийн цаана байгаа хоёр айл хоёр өөр татвар төлөх юм байна шүү дээ. За малын тоо толгоон татвар тогтоох бодлогын зорилго бол төсвийн орлогыг бүрдүүлэхэд чиглээгүй. Орон нутгийн тулгамцсан асуудлуудаа шийдэх боломжийг олгоно гэсэн тайлбарыг сангийн сайд өгч байна. Улсын хурлын зарим гишүүний хувьд малын тоо толгоон татварын орлогыг малын чанарыг сайжруулах, эрүүл мэндийг нь хамгаалах, худаг ус гаргах, бэлчээрийг сэргээх, тухайн орон нутагт мал аж ахуйн тулгамцсан бусад асуудлыг шийдэх чиглэлээр зарцуулах нь зөв гэсэн байр суурьтай байна. Би бол энэ зориултын тодорхой тусгаж өгөх зөв юм болов. Заавал одоо энэ тэр гэж нэг бүслэн заахгүйгээр ядаж одоо тэр өөрсдөө машин сав аваад унцдаггүй байх хэрэгтэй биш тийм ээ. Байшин саваа засаад үнтэй машин аваад хэрэгдээ явчихдаг. Тэр мөнгө нь малчтанд л очдог байхыг л бид нар хуульчлаад өгсөн багтал хангалттай болов гэж бодож байгаа. Нэг одоо аманд 5 айл үлждэг, 3 айл үлждэг гэсэн бол одоо 10 айл үлждэг болж байна. Хүн ам маань тэлж байна. Өрх гэрүү тэлж байна. Гэтэл байгаль маань өөрөө одоо энэ даацыг бол даахгүй байна. Бичээрийн даац хэтрээд байна. Тийм болохоор малчит маань энэ тал дээр нь бид нэр зөвшөөрьё. Малын татварыг авч болноо бид нараас. Малын хуулийн татвар гэдэг ба шүү. Засгийн газрын боловсруулсан хуулийн төслөөс үзвэл малын тоо толгоон татварыг жил бүрийн 7-12 дугаар сарудад 2 удаа авдаг байх олон жилийн өмнөх зохицуултыг сэргээ мөрдөх саналыг гаргаад байгаа юм. Улсын хурл 2021 оны улсын төсвийн төсөл болон дагалдах хуулиудын төслийн хэлцүүлгийг үргэлжлүүлэх юм. Санал дүгнэлтийг Нос нолрын салбарын үйлдвэрийн тогтвортой байдлыг хангах нэмээ өртгийн сүлжээ хөгжүүлэх чиглэлээр хэлцүүлэг боллоо. Манай улс малынхаа түүхийг олон улсын зах зээлд нэвтрүүлэхийн тулд зөв хандлага ойлголтыг бий болгох хэрэгтэй. Дэлхийн нийтээр байгаль дээлтэй эко бүтээгдэхүүнийг сонирхолсон зөв менежмент хийж чадвал бэлчээрийн мал аж ахуйд том зах зээл байгааг мэргэжилтнүүд хэлж байна. Ноолорн бүтээгдэхүүн дэлхийн брэнд болж хамгийн тансаг хэрэгэл болон олон улсад сурчлагдах болсон мөн манай малчдын орлогын гол их хөвсөр юм аа. Ингэснээр бог малын бэлчээрийн тал хувийг ямаа эзлэх болсон. Энэ нь сүргийн бүтцэд өөрчлөлт оруулж бэлчээр талхагдах гол шалтгаан нөхцөл болсоор байна. Ийм байдлаар үргэлжлэвэл бэлчээрийн хомсдол үүсч малчтын амжиргаанд ч сөргөр нөлөөлнө. Тиймээс ямаа өсгөж олон болох бас харин ноолорн бүтээгдэхүүний үйлдвэр шат амжилгыг нэмэгдүүлж нэгжээс гарах ашиг шимийг нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Доктортой өгчлөл гэж юу хэлээд байгаа юм гэхээр байгальтай ээлтэй нийгмийн тэгш хүртэмжтэй эдийн засгийн уян хатан байдлаар урт хугацаанд хөгжих гэсэн ийм л агуулга явагдаад байгаа. Маш энгийн зүйлээс ярихад өнөөдөр энэ ноолроор хийсэн энэ малгайг өмсөж байгаа одоо хэрэглэгч маань ямар одоо малчны хотноос өнөөдөр бүтсэн гэдгийг айгүйх сонирхож байгаа. Өөрөөр хэлбэл хэрэглэгчээс авах гээд анхны үйлдвэрлэгч хүртэл энэ үе шатыг өнөөдөр яаж доктортой байлгах вэ гэдэг зүйл өнөөдөр хамгийн чухал яригдж байгаа. Яг энд бол одоо яг Бөмбөр сумын малчтын ямааны ноолроор хийсэн бүтээгдэхүүн бас дэлгэгдсэн байх шүү дээ, тийм ээ. Малчны хотноос гарч байгаа бүтээгдэхүүн бол одоо ингээд эцсийн шатанд анчи бэлэн болсон байна. Энийг бол тодорхой хэмжээний шалгуур давж гарч ирж байгаа. Энэ бол зөвхөн чэнжин гараар дамжсан биш. Малчтынхаа ноолрыг бол биднес горшоо хэлбэрийн өнцгөн байгуулалтанд оруулаад ингээд дотоод болон гадаад үйлдвэрүүдэд бол нийлүүлж байгаа. Байгаль цагуурын өөрчлөлттэй холбоотойгоор тогтвортой хөгжлийн тухай хэлэхээр холсон. Үүнээс гадна тогтвортой хөгжлийн гол зорилго нь нийгмийн хүртээмжтэй байдлыг хангах явдал юм. Нос нолрын салбарт олон ажлын байр бий болж бүтээмж нэмэгдүүлэхэд хамгийн чухал салбар гэж үзэж байна. Манай улс жилд 100,000 орчим тонн ноолор 30,000 гаруй ноос бэлтгэдэг. Түүхийд бэлтгэлээрээ манай улс олон улсад тэргүүлж байгаа ч үйлдвэрлэлийн шатанд ашиг хүртэж чадахгүй хэвээр байна. За Монгол улс малынхаа түүхийн эдийг боловсруулах зохицуулт үйлдвэртэй болсноор 10 гаруй их найт төгрөгийн ашигтай ажиллах боломжгүй гэсэн судалгаач гарсан байдаг юм байна. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Өнөөдөр дахин нэг хүнээс коронавирусын халдвар илэрсэн талаар эрүүл мэндийн яам мэдээллээ. 547 сорцож шинжилгээ хийгээд энэ хүү халдвар илэрсэн байна. Ингэснээр манай улсад коронавирусын халдварын нийт батлагдсан тохиолдол
328 боллоо. Нийт 312 хүн эдгэрч 16 хүн халдвар төвчин судлалын үндэсний төвд эмчлүүлж байна. Эмчлүүлж байгаа 10 хүний биеийн байдал хөнгөн, 6 хүний биеийн байдал хөндөвтөр байна. Манай улсад цар тахлын үед нийт 84,000 хүн шинжилгээ хийж 30,000 хүнийг тусгаарлжээ. Одоогийн байдлаар тусгаарлалтад 3,734 хүн байна. Улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу энэ сард 11 нэслэг үйлдэл төлөвлөсөн. Маргааш Франкфурт Улаанбаатар чиглэлийн тусгай үүргийн онгоц хөөрнө. Одоогоор Нур-Султан, Токио, Сөүл рүү нийт 9 удаагийн нэслэг үйлдсэн. Харин Сиэтл Улаанбаатар чиглэлийн нэслэгийн хугацаа тодорхойгүй байгаа юм. Гадаад харилцааны яам олон нийтэд нээлттэй хөтөлбөр хэрэгжүүлэхээр боллоо. Энэ талаараа өнөөдөр танилцууллаа. Гадаад харилцааны сайд инх тайвны санаачилгаар хэрэгжүүлж байгаа энэ хөтөлбөр оюутан сурагч иргэдэд нээлттэй байх юм аа. Гадаад харилцааны чиглэлээр суралцж байгаа оюутнуудыг өнөөдөр яамны төрийн нарийн бичгийн дараа хүлээн авч уулзлаа. Энэ үеэр гадаад харилцааны тухай архивын музей яамны бүтэц зохион байгуулалтыг танилцуулсан юм. Монгол улсын гадаад харилцаа хэрхэн яаж хөгжиж явдаг, заамун түүнчлэн Монгол улсын аюулгүй байдал, үндэсний аюулгүй байдлыг хангах чиглэлээр ажиллаж байгаа гадаад харилцааны яамны нийт хамт олон ямар үйл ажиллагааг өдөр тутмдаа эрхэлдэг гэсэн энэхүү асуудлуудад одоо мэдээллийн сангийн улам баяжуулж танин мэдхүүгийн нэмэгдүүлэх ийм гол зорилгыг агуулж байгаа цогц арга хэмжээ юм. Өнөөдөр ингээд гадаад харилцааны яамны үйл ажиллагаатай танилцаж явла. Одоо бол музейг үзэх явцад явж байна. Аа тэгээд үүгээрээ бол бид нэр түүх соёл те одоо бидний өмнөх хэдэн 10 жилд Монголын гадаад харилцаа ямархуу түвшинд явж байсан бэ гэдгийг мэдэж авлаа. Олон судлалын сургууль, дээд сургуулийн 3 дахь курсын оюутан байна. Яамны дотоод бүтэц болон гадаад яамны түүх соёлтой танилцсандаа баяртай байна. Улсын гадаад бодлого гадаад харилцааны түүхэн замналыг олон нийтэд танилцуулах нь чухал. Тиймээс гадаад харилцааны яам нээлттэй хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын гадаад харилцаа бодлогын түүхэн замналыг олон нийтэд танилцуулж дипломат албыг сурталчилан таниулахыг зорж байгаагаа онцоллоо. Улс орон даяар цэрэг татлага эхэллээ. Цэрэг татлага 4 өдөр үргэлжилнэ. Өмнө нь говьд цэргийн албаагчид бүтээн байгуулалтын ажилд оролцож тодорхой мэрэгжилтэй цалинтай халагдаж байгаа нь залуу улсад урам өгч байна. Хугацаа цэргийн алба хаах гэсэн залуусын идэвх өндөр байна. Өнөөглөө 8 цагт цэрэг татлага эхлэхэд цэргийн алба хаах гэсэн залуучууд үүдэнд урт дараалал үүсгэж, нэг нэгнээсээ аль болох төрүүлж бүртгүүлэхээр хичээж байсан талаар цэрэг татлага зохион байгуулж байгаа комиссийн багийнхан хэлж байна. Зарим оюутан залуус цэрэгт явахаас цааргалж, өөрийн биеэр ирэх нь ховор байсан бол одоо энэ дугаа залуусын ихэнх нь оюутнууд тэд их сургуулаасаа чөлөө авч цэргийн албанд явахыг чухалчилж байна. Хаан алба хаар явах гэж байна. Одоо 013 боллоо. Явахаар болцсон. Оюутан уу? Оюутан. Эдгээр хүрсэн. Одоо 4-р хүрсэн. Залуучуудаа юу гэж хэлмээр санагдчихээн. Цэргийн албаага их орондоо хүлээсэн үүргээ биелүүлээрэ гэж хэлээ. 013 холбооны анги. Тэгвэл цэргийн албанд өөрөө явъя гэсэн дургсан болохоор ярьсан юм. Тийм шүүд. Яагаад гэж боддог? Зарлан ирэхгүйсэн гэсэн явна гэсэн бодолтой байсан. Яагаад? Цэрэгт сонирхолтой их туртай. Тэгээ цэрэгт явсанаар бас төрийн алба агчд болох гэдэг бас залуу хүмүүст бас хэрэгтэй тийм ээ шүү дээ. Тийм хэрэгтэй. Залуучуудаа юу хэлмээр байна? Цэргийн алба нэр төртэй агараа. Эцэг эхчүүдийн хувьд хүүгээ цэргийн албанд явуулахыг мөн дэмжиж байна. Ас хэлийн хязгаарт их орно манж. Цэрэг армийн амьдралыг багч болов ойлгох нь өөрт нь хэрэгтэй гэдгийг хэлж байсан юм а. Цэрэг бол хүнийг хүмүүжүүлдэг, ёс суртахуунд сургадаг алба юм а. За цэргийн залуучууд одоо цэргийн алба хааснараа бас бие галдрын хувьд, сэтгэл зүйн хувьд, за хүнээс үг даах, дэсвэр хатуужлын хувьд бол бас сэтгэл зүйн бэлтгэлийн хувьд бол бас өөр болж ирдэг. Бүтээн байгуулалтын ажилдууд явагдж байгаа. Зөвсөд хүчний анги байгууллагуудад бас арай төлхөө сонирхолтой алба хаяа гэсэн ийм хүсэл эрмэлзэлтэй зэргүүд нэлээд орж ирж байна. За COVID-19-ийн нөхцөл байдлаа холбогдуулан өнгөрсөн авар цэрэг татлагыг зохион байгуулаагүй. Тиймээс энэ удаад олон залуусыг цэрэг татна. Дотоодын цэрэг хил хамгаалах гээд олон газраас цэрэг авах захиалагч ирсэн байна.
9-р сар гарснаас хойш угарын хийн хордлогын дуудлага нэмэгдэх болжээ. Сар орчим хугацаанд 485 хүн угарын хийнд хордсон гэсэн дуудлага ирсэн байна. Мөн ханиа томооны дэгдэлт нэмэгдэж эмнэлгийн ачаалл өсөж байгааг эмч нар сануллаа. За өнгөрсөн шинэлэхэд нэг гэр бүлийн 4 хүн угаарцсан гэсэн дуудлага ирсэн. Одоо зарим нь эмнэлэгт хэвтэ имжлүүлж байна. Мөн 54-68 насны 3 иргэн угаарцсан гэсэн дуудлага ирснийг шалгаж үзэхэд тэд согтууруулахудаа хэтрүүлэн хэрэглэж хорлогод орсон байх магадaltaг цагдаагийн газраас мэдээлжээ. Энэ мэт иргэдийн хариуцлахгүй байдалтай холбоотой дуудлага их ирэх болжээ. Сүүлийн үед дуудлагын бас тодорхой хувийг бол хооромж тоололж байгаа. Тухайлбал одоо яг одоо угарын хийнд хорцсон бос өөр одоо хорлогын шинж та яг бодиттой бос ийм дуудлагууд бас сүүлийн үед их нэмэгдэх ийм хандлагатай байгаа. 2020 оны 10 сарын 11-ээс 18-ны хооронд агарын чанарын мэдээ манд PM10 нь өмнөх оныхоос 19% PM2.5 нь 8% тус буурсан үзүүлэлттэй байна. За хүүтний үйлрэл эхэлж байгаатай холбоотойгоор ханиад томны дэгдэлт нэмэгдсэн. Хүүхдийн эмнэлгийн ачаалалж 68% та байна. Өмнөх оны мөнгөтэй харьцуулахад ханиад томны дэгдэлт 1.2% өссөн гэсэн үзүүлэлт гарчээ. Хүүхдийн төргүн тусламжийн нийт 891 дуудлага ирсэн. За энэс 39.1% нь томоо төвчний дуудлага байна. За ийм учраас томоо төвчний өвчлөл бол баг зэрэг нэмэгдэх хандлагатай байна гэж ийм прогнозтай байна. Энэ жил намар эрт хүүтэрсэн. Өнгөрсөн оны мөнгөтэй харьцуулахад 2 хэмээр илүү хүүтэн байгааг мэдээлж байлаа. За цаашдаа хүүтний ирч улам чангарна. Тиймээс иргэдийг дулаан хувцас өмсөж эрүүл мэндэд анхаарахыг мөн зөвлөж байсан юм а. Гадны улсад хөдөлмөрөөр эхэлж хөдөлмөрийн гэрээгээ амжилттай дуусган эх орондоо ирсэн иргэдэд зориулсан нээлттэй хаалганы өдрлөг өнөөдөр боллоо. Энэ үеэр 15 аж ахуйн нэгжийн 800 гаруй ажлын байрыг иргэдэд танилцуулан зуучилсан байна. Бүгд найрамдах Солонгос улсын аж үйлдвэрийн салбарт ажиллаж байсан олон мянган иргэдийн нэг бол мөнхөө. 10 жилийн дараа эх орондоо ирэхэд түүнд ажлын байрны асуудал хамгийн түрүүнд тулгарсан гэлээ. Тиймээс тэр өөршгөн асуудалтай олон залуусыг ажлын байртай болохоор шийдсэн тухайгаа ингэж ярьлаа. Ер нь Монгол байгаа хүмүүс Солонгос руу очиод бол яг энэ өдрийн хөдөлмөр зуучлалын байгууллагаар маш их үйлчлүүлдэг. Яг тэнд бол өдөрт нь одоо нэг байнгын ажлын байранд ороход маш хүндрэлтэй нөхцөл байдлууд байдаг. Одоо хүмүүс танилцуулах ч гэдэг юм уу хэл ус мэдхгүй үсээ болоод орж чаддгүй шалтгаанууд байдагтай адилхан Монголд бас тийм нөхцөл байдал бас илт нийгмийн хэрэгцээ болоод байгааг харсан л да. 18 онд анх байгуулагдаад 4 сард байгуулагдаад эхлэхэд тэр жилдээ бол 18,365 өдрийн зуучлалд одоо давхарцсан тоогоор л та. Манай улсын 3500 иргэн Солонгос улсын аж үйлдвэрийн салбарт ажиллаж байна. Тэд эх орондоо ирээд хөгжингөө оронд сурч мэдсэн мэдлэгээрээ ажиллахыг хүсдэг. Мөн манай улсын хөтөлбөрийн зах зээлд эрэлттэй байгаа бүтээн байгуулалтын ажилд эдгээр ажиллах хүчний орон зай дутагдж байна. Энэ үйл ажиллагааны зохион байгуулах гол шалтгаан нь үгүй одоо Солонгост яваад 3 жил ихний ээлжинд явж байгаа. Гэрээ байгуулаа 3 жил. Мөн сунгаад жил 10 сар. Ингээд нийтдээ 4 жил 10 сар яваад ирж байгаа хүн одоо нэг сар 5 жилийн өмнө гэсэн үг. 15 оны Монголын нөхцөл байдал өнөөдөр 20 оны Монголын нөхцөл байдал хоёр эрсдэл өөр гэсэн байна. Тэгэхээр бид одоо тэр 15 жилийн өмнө яваад Монголд ирсэн иргэдийг Монголдөө бас нутагшуулах, Монголд ажлын байртай болох гол зорилготой. Эх орондоо ирсэн иргэдийн мэдлэг туршлагад чадамжийн үнэлгээ хийж, гэрчилгээжүүлэх ажлыг төрөөс явуулж эхэлжээ. Ингэснээр иргэд цаашид ажилд зуршлуулах тодорхой мэдлэг ур чадвартай болохыг батлах гол баталгаа болж байна гэж үзэж байна. Монгол улсын шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч өөр академич Дүгрийн иргэдэл улиран сонгогдлоо. Шинжлэх ухааны академийн ээлжид их чуулган өнөөдөр болсон гишүүдийн нууц сандраалтар ийхүү ерөнхийлөгчөө сонгосон байна. Ээлжид их чуулганы үеэр өнгөрсөн 4 жилийн мөрийн хөтөлбөрийн биелэлтийг хилэлцсэн байна. Их чуулганы гишүүн 58 академич байдгаас өнөөдрийн хурлаанд 49 академич оролцож 47 нь одоогийн ерөнхийлөгч иргэдэл саналаа өгчээ. Шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч иргэдэл ирэх 4 жилийн мөрийн хөтөлбөртөө олон улсын тавцанд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, шинжлэх ухаан технологийн салбарын нийгэмд эзлэх байр суурийг дээшлүүлэх, судалгаа хөгжүүлэлтийн ажлын өрөөгөөжийг сайжруулах зэрэг олон улсын ажлыг тусгаснаа хэллээ. Энэ салбар бол их онцлогтой салбар.
нэгдүгээрт их сайхан гигэйлэг салбар байдаг. За хоёрдугаарт бол энэ салбар бол төрийн дэмжлэгээр л хөгждөг салбар. Энд бол тэр зах зээлийн нийгмийн вэ нүү төвлөрсөн төлөвлөгөөт нийгэм байна хамаагүй. Төрийн дэмжлэгээс хөгжөөд төрөөс хамаарал багтаа ажиллаж ийж амжилтанд хүрдэг ийм салбар. Тэгэхээр энэ онцлогуудын л харгалцсан бодлого явуухад манай салбар бол хүсн дэвжээд хөгжөөд явах ирээдүй бол их гигэйлэг л харагдаж байгаа. Шинжлэх ухааны академийн санхүүжилтийг 2016 онтой харьцуулахад 2 дахин орлого нь 3.6 дахин нэмэгдээ. Өөрөөр хэлбэл энэ салбарын санхүүжилт 2016 онд 14.4 тэрбум төгрөг байсан бол 2020 онд 23.6 тэрбум төгрөгт хүрсэн байна. Монголын шинжлэх ухаан, дэлхийн шинжлэх ухаан гэдэг нь шинжлэх ухаанд бол тийм зааг бол байхгүй юм байна. Энэ шинжлэх ухаан бол өөрийнхөө тодорхой замаар явдаг. Энэ шинжлэх ухааныг одоо хөгжүүлэхэд ялангуяа энэ манай энэ иргэд ерөнхийлөгчөл бол тодорхой хувь нэмрээ оосон. Энэ шинжлэх ухааны академийн одоо салбар хүрээлэнгүүдийн академичнэрийн одоо бас яхад бодлогын хувьд бол нэлийн гаривтай ажлуудыг бол хийсэн харагдаж байна. Бидний мөрийн хөтөлбөрийн бол бүрэн үтсэн. Шинжлэх ухааны академийн ерөнхийлөгчийн сонгуул 4 жилд нэг удаа болдог. Одоогийн ерөнхийлөгч иргэдэл 2016 онд академийн их чуулга нараар сонгогдож 4 дахь жилдээ ажиллаж байгаа юм а. Нэгдсэн үндэсний байгууллага 1945 оны дэлхийн 2 дугаар дайны дараа дэлхийн нийтэд инх тайван аюулгүй байдлыг тогтоож бүх улс орны хөгжлийг дэмжих зорилгоор байгуулагдж байсан. Тэгвэл энэ жил нэгдсэн үндэсний байгууллагын 75 жилийн тохиож байна. Манай улс 1961 оны 10 дугаар сарын 27-нд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орон болж элсэж байсан. Ингэснээр Монгол улс бие даасан тусгаар тогтносон улс юм а гэдгийг дэлхийн нийтэд тунхаглаж байлаа. Нэгдсэн үндэсний байгууллага Монгол улсын нийгэм эдийн засаг доктортой өвчлийн хүрээнд хамтран ажиллаж байгааг Монгол улсын ерөнхий сайд онцолж байсан юм а. Өнгөрсөн 59 жилийн хугацаанд манай улс 294 олон талт гэрээ конвенцэд нэгдэж 80 орчим олон улсын болон бүс нутгийн засгийн газрын хоорондын байгууллагад элсэн төдийгүй нэгдсэн үндэсний байгууллагын байгууллагад элсэх үед 18 байсан дипломат харилцаатай улсын тоо өдгөө 192-т хүрсэн байна. Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүнчлэн Монгол улсын олон улсын тавцан дахь нэр хүнд байр сууриа баттан бэхжүүлэх, гадаад бодлого өргөжүүлэх, нэгдсэн үндэсний байгууллагын бусад гишүүн улсуудтай өргөн хүрээнд хамтран ажиллах боломж болцоог нээж өгснэйг өнөөдрийн энэ сайхан баярын өдөр хэлэхэд таатай байна. It's my pride and privilege here to be standing. Дэлхийн ертөнцийн хувьд урд өмн тохиолж байгаагүй цар тахлын аюул эрсдэлтэй тулгарч байна. Ийм нөхцөлд нэгдсэн үндэсний байгууллага цар тахлыг даван туулахд төлхөө анхаарч ажиллаж байна. Монгол улсын хувьд дотооддоо халдвар алдаагүй цөөн тооны орны нэгэн тооцогдж байгаа. Энэ байдлаа хадгалахад нь нэгдсэн үндэсний байгууллага анхаарч байна. Дараа жил манай улс нэгдсэн үндэсний байгууллагад элсэний 60 жил яваа болон энэ хүрээнд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын харилцаа хамтын ажиллагааны олон амжилтыг дүгнэх хэтийн төлөвийг тодорхойлох олон нийтэд сурчлахад чиглэсэн ажлыг зохион байгуулахаар төлөвлөжээ. Монгол улс бол нэгдсэн үндэсний байгууллагын хүрээнд 80 орчим тогтоо шийдвэрийг санаачилж батлуулсан байдаг. Монгол улс өөрийнхөө нутаг дэвсгэрийг бол цөмийн зэвсгээс ангид статустай болгож зарсан байгаа. Энэ бол цөмийн зэвсэггүй статустай болсон цөөхөн орны нэг. Бас энэ бол манай дипломатуудын олончлалын хөтөлбөрийн үр дүн байгаа. За нийгмийн хөгжилд торшоолын гүйцэтгэх үүрэг, эмэгтэйчүүдийн аж ахуйг сайжруулах, бичиг үсгийн боловсрал зэрэг асуудлаар Монгол улсаас нэгдсэн үндэсний байгууллагын хүрээнд бас маллалан үйл ажиллагаа хэрэгжүүлдэг байна. Дэлхийн инх тайван аюулгүй байдлын төлөө манай улсын олон зэрэг инхийг сахиулах ажиллагаанд оролцож байна. Энэ нь нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орны хувьд хийж байгаа томоохон үйл явдлаа гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгч хэлж байсан юм. Сар тахлын үед хэвлэл мэдээллийн байгууллагын үүрэг оролцсон хамгийн их байсан гэж Монгол хятадын хэвлэл мэдээллийн 11 дахь форумд оролцсон төлөөлөлд хэлж байна. Сар тахал гарснаас хойш хэвлэл мэдээллийн ажилтнууд сахимаар ажиллаж, дата сэтгүүл зүй хөгжиж байгааг мөн энэ үеэр онцоллоо. Цар тахал гарснаас хойш ковидын мэдээлэл хамгийн эрэлттэй болсон. Монголын бүх хэвлэл мэдээлэл нэгэн зэрэг ковидын мэдээг дамжуулж байлаа. Цар тахал гарснаас хойш хэвлэл мэдээллийн салбарт олон ололт гарч байгааг хэвлэлийнхэн хэлж байна. 3 сараас 5 сар хүртэл 2 сар орчимын хугацаанд бид онлайнаар ажиллаж үзлээ. Онлайнаар ажиллах бол ер нь хэд хэдэн давуу талуудыг бий болгосон гэж үзэж байгаа. За үүний нэг нь бол одоо сэтгүүлчид тухайн мэдээллийг нөө зайнаас дамжуулж байгаа учраас нөө элдв өвчний эрсдэл орох эрсдэл бол ерөөсө баг тэгрүүлэн үүсгэж хэлэхэд баг болох бах.
хоёрдугаар сэтгүүлчид өөрсдөө тодорхой хэмжээний цаг зав гаргах, өөрсдийгөө боловсруулах хэмжээний тийм цаг завыг бас өөрсдөд нь бий болсон гэж бодож байна. Өнөөдрийн уулзалтаар хоёр улсын хэвлэл мэдээллийн байгууллагууд дараагийн 10 жилийн хамтын ажиллагааны зорилт чиглэлийг тодорхойлсон юм. Хамтын ажиллагаагаа ойртуулах, харилцаагаа хөгжүүлэх, энэ дотроох яг хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг хооронд нь холбох, хамтарсан төсөл сурвалжлах хөтөлбөр хэрэгжүүлэх 10 жилийн харилцааг тодорхойлсон тунхагч гаргахаар онцлогдсон. Хоёр орны хөгжил дэвшил хамтын ажиллагааг эрчимжүүлэхэд Монгол хятадын хэвлэлийнхэн гүүр болно. Тэд бодит мэдээллийг солилцох замаар засгийн газар олон нийтийн харилцан ойлголцлыг бэхжүүлэх хэрэгтэй гэж бүгд найрамдах Хятад ард улсын хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөллөд хэлж байлаа. Хятадын хэвлэл мэдээллийн ажилтнууд цар тахлын мэдээг цаг алдалгүй дамжуулж байлаа. Цар тахал гарснаас хойш улс орнуудын хэвлэл мэдээллийн байгууллагууд хамтран ажиллаж байна. Улс орон бүр цар тахалтай хэрхэн тэмцэж байгааг хэвлэл мэдээллээр дамжуулан мэдж, туршлагаа хуваалцаж байгаа нь томоохон ахиц гэж үзэж байна. Монгол улсын Монцамэ бүгд найрамдах Хятад ард улсын Синхуа агентлагууд 1958 оны 6-р сард харилцан мэдээлэл солилцох санамжчиг байгуулж байсан. Энэ өдрөөс эхлэн хоёр орны хэвлэл мэдээллийн байгууллагууд хамтран ажиллаж эхэлжээ. 12 дахь удаагийн Улаанбаатар олон улсын кино наадам 10-р сарын 19-ноос 25-ны өдрүүдэд Тэнгис кино театрт үргэлжилж байна. Өчигдөр Монгол кино хөтөлбөрийг танилцуулж хангар чагналын эзэд тодорсон найруулагч Сэнгэдэржин Гэргийн, найруулагч Жамин Сөрөнгийн Хөхөө, найруулагч Отхон Зөргийн Эмэгтэй Уран сайхны кинонууд шилдэгэр шалгарч хангар чагнал хүртлээ. Хөхөө, Хилгүй жим, Буруу үрэг, Эмэгтэй, Гэргий, Ээж чадны домог, Сүүн замын сахиул зэрэг бүтээлүүд энэ удаагийн хангар чагналд өрсөлдлөө. Эдгээрээс 3 бүтээл шилдэг чалгарсан юм. За тодруулбал шилдэг продюсерын шагналыг Бүсгүй уран сайхны киногоор продюсер жүжигчин ундрал авлаа. Мөн шилдэг кино зохиол номинацыг Монголын үндэсний олон нийтийн телевизийн бүтээл Гэргий уран сайхны кино хүртлээ. Одоо би 2 дахь удаа уран бүтээлээр оролцож байна. Өнгөрсөн жил миний Би нар уран сайхны кино шилдэг киногоор шалгарч ирсэн бол энэ жил миний Гэргийн кино шилдэг зохиолчор шалгарлаа. Ингээд энэ кино бүтээсэн хамт олон хамгийн гол найруулагч энэ киног бүтээхэд шин сэтгэлээсээ оролцсон одоо бүх уран бүтээлчдээ маш их баярлж байгаагаа илэрхийлье. Монгол киноны уралдаанд хэсгийн гол шагнал болох шилдэг уран сайхны кино шагналд найруулагч Жамин Сүрэнгийн бүтээл Хөхөө уран сайхны кино шалгарлаа. Ингэснээр Хөхөө уран сайхны кино нь шилдэг найруулагч, шилдэг кино гэсэн 2 номинацийн эзэн болсон юм. Сонирхуулахад Гэргий киноны найруулагч Синг Дорж, Хөхөө киноны найруулагч Жамин Сүрэн нар нь Монгол улсын гавьяач жүжигчин, Монголын хошин урлагийн үндэслэгч Жанчив Дорж агсны хүүхдүүд лээ. Төрсөн ах дүү хоёр Монголын кино урлагийн нэр хүндтэй шагналд хамт өрсөлдөж байгаа ховор тохиолдол энэ боллоо. Дүүтэйг энэ наадам дээр хамт зогсож аавынхаа нэрийг гаргаж амун энэ тайц энэ алтай акшн хуваалцсан бүхэл уран бүтээлчд баярлалаа. Энэ кино 2 жилийн хугацааг туулж ээж үзсэн. Улаанбаатар олон улсын кино наадмын Монгол киноны уралдаанд хэсгийн шүүгчдийн бүрэлдэхүүнд кино найруулагч Ардын Жүжигчин, Жигжи Сүрэн Тэргүүтэй Монголын болон гадаадын кино урлагийн салбарын нэр хүндтэй эрхмүүд ажиллаа. Жил бүр Монгол кино бүтээгчдийн чадвар өснө нэмэгдэж, өрсөлдөөн ширүүлж байгаа тухай шүүгчд хэлж байна. Тэвтрийн хүн байна, найруулагч Бимбагийн, найруулагч Жамин Сүрэнгийн Хөхөө кино байна, найруулагч Сэнгэдэржийн Гэргий гэд олон кинонд байна. Үнэхээр сайхан байна. Юу ихлээр маш мэрэгжлийн хандсан байна. Кино зохиолоо сонголт, кино зохиолоо бичсэн. За тэгээ тэр найруулгын ажил бол үнэхээр гайхалтай, маш чамбай. Үнэхээр нэг цаг гаргаж нэг кино хий гэсэн бодолтойгоор хийсэн байна. Улаанбаатар олон улсын кино наадмын дэлхийд алдартай Канн, Берлин, Торонто, Венец зэрэг А зэрэглийн кино наадмын шагналт тухайн жилийн арт хаус, индипендент урсгалыг тодорхойлогч шилдэг кино бүтээлийг Монголын үзэгчдэд таниулж, үзэгчдийн кино боловсролыг дэмжиж байна. Энэ удаагийн Улаанбаатар олон улсын кино наадмаар 11 орны 19 кино бүтээл үзэгчдийн хүртэл болж байна. Өнөөдөр хавдар судлын үндэсний төвд хөхний хор тавдрыг даван туулсан хүмүүс уулзлаа. Өнгөрсөн онд л хэд 6400 гаруй хор тавдрын шин тохиолдол бүртгэгдсэн харамсалтай тоо баримт бий. Мэргэжилтнүүдийн хэлж байгаагаар энэ тохиолдлуудын ихэнх нь хугацаа алдаж, хожуу уншлагдаж байгааг анхааруулж байна. Хор тавдраа ялан дийлж чадсан эмэгтэйчүүдийн төлөөлөлтөд бид уулзлаа. Тэр хөхний хор тавдартай гэдгээ яг жилийн өмнө мэдсэн байна. Тогооч мэрэгчлээ учраас эрүүл мэндийн үзлэх шинжилгээнд тогтмол хамрагддаг байсан тухайга хэлж байлаа. Хөхний хор тавдраар хинч хизээч өвдөж болдог юм шүү. Хамгийн гол нь хугацаа алдалгүй эрт оншлуулахын чухал гэж тэр хэлж байлаа.
Хорт хавдраа ялан дийлэхэд олон хүчин зүйл нөлөөлдөг нь тодорхой. Гэхдээ хамгийн чухал нь өвчтнөөс өөрөөс нь түүний сэтгэл санаанаас шалтгаалдаг гэдгийг түүний амьдралын жишээ харуулж байна. Ялангуяа хүүхний хорт хавдар бол эмчлэгддэг өвчин юм аа. Тэгээ сэтгэл зүгэл хүн удирдах хэрэгтэй юм байна. Энийг англигаад нуурж унахтай болно ш. Ар гэрийнхэн ч гэсэн. Тэгээ өөрийгөө кодлох хэрэг. Одоо нэг усуд яриад байдаг ш. Сэтгэл санаа бодлороо хүн өөрийгөө тэжээдэг гэж. Тэр маш зүг юм байна гэдгийг л ойлголоо. Ойлгол өдөө хурч яаж. Тэг хүн зөвлөхтэй бол ерөөсөө сэтгэл зүв бай. Өөрийгөө таймшгүй. Маргааш өглөөний мандах нарыг харж яах гэдэг чинь хөвтэй байгаад гэн шинж шүүд. Эндээс ингээл бодход хүн амьдрах чадвар өөрийнх нь нөгөө сэтгэл зүйд нь байгаа болохоор нөгөө далд хүмсрээ хөгжүүлээд тэгээ амар уурах идэх болоц болгож байгаа. Хавдрын өвчин тусч байсан энэ өвчнөр ойр дотны хүн нүчилж байсан хүмүүс эдийн засгийн хүндрэлээс гадна өдөр шөнөгөө өвдөх зовоор нүдэнд нь эрч хүчин харагдхаа болох зэрэг олон асуудлыг мэдхүзээ. Монголчууд хавдраар өвчлөх тохиолдол дэлхийн зарим орнтой адилч хавдраас шалтгаална насварах тохиоллороо тэргүүлдэг байна. Учир нь нөгөө л хорт хавдартайгаа хожим мэдэх 3-4 шатанд орсон хойно нь оншлуулах зэрэг нь нөлөөлж байна. Тиймээс бидний бараг өдөр бүр сонсдогч хэрэгжүүлж чаддаггүй эрүүл мэндийн үзлэг шинжилгээ эрт илрүүлэхийг одоо л амьдралдаа хэрэгжүүлэх шаардлагатай байна. Шахуу ажлын хуваартаа түүртэн завгүй гэдэг шалтгаанаар өөрийн эрүүл мэндийг орхигдуулж болохгүйг өнгөрсөн оны хавдраар өвчлөхсдийн статистик тоо харуулж байна. Тэгэхээр энэ 60,000 тохиолдлын дийлэнх нь өвчний хожуу үедээ онцлогдож байгаа. Өөрөөр хэлбэл анх удаа л өөртөө зөвхөр мэдэгдээд за ингээд онцлуултал тэр нь хорт хавдартай байна гэдэг явдал. Тэгэхээр хүмүүсийн ойлгоцсон би зөв зөвөр хийж байгаа л гээд хорт хавдраар өвдчихлөө гэж ойлгоод байдаг. Харин тэрний өмнөх хорт хавдар шилжих магадлалтай урдэл суур эмгэгүүдээр та өвдөж байсан байх. Тэр урт удаан хугацаанд тэрийг хэрвээ одоо нэг удаач болтхны эмчэд үзүүлсэн бол шинжилгээ хийлгэсэн бол тийм ээ хорт хавдар шилжихээс нь өмнөх эдгэрэх боломжтой энэ үе шатанд нэмжлэгдэх бололцоотой байсан гэсэн. Хавдар судлалын үндэсний төвд бид өглөөний 10 цагт очив юм. Бидний очиход хөхний хорт хавдрыг даван туулж байгаа 20 гаруй эмэгтэй зугулсан байлаа. Тэд өнөөдөр хорт хавдрын тухай ойлголт өвчнөө даван туулах шаардлагатай зарим мэдээллийг эмч мэрэгчлэтнүүдээс авсан юм аа. Энэ үеэр яригдсан нэг чухал сэдв бол хөхний хорт хавдрын эмчилгээний зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас тодорхой хэсгийг нь төлдөг болох санал байлаа. Мөн эмийн чанарыг сайжруулах шаардлагатай гэж эмч мэрэгчлэтнүүд хэлж байлаа. Эрхэм үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Олон улсын мэдээлэлээс өргөхээр орчуулагч редактор Уужин Баяр студид ажиллаж байна. Оройн мэндүргэ. Оройн мэндүргэ. Тэгэхээр эх сарын 3-ны өдөр болох Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч ээлжид сонгууль бас олон улсын хэвлэл мэдээллийн анхаарлын төвд өгч байгаа. Эндээс мэдээлэл эхлэх үү. За тэгэхээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгууль санал хураалт өгч байгаатай холбоотойгоор энэ сонгуультай холбоотой энэ сонгуулийн эргэн тойронд янз бүрийн онцлог одоо үйл явдал мэдээлэлүүд өргөнөж байна. Тухайлбал зарим улс орнууд Америкийн ерөнхийлөгчийн сонгуульд хөндлөнгөөс нөлөөлөхийг оролдож байна гэсэн мэдээлэл гарч байгаа. За үүнээс гадна нэр дэвшигчид сонгуулийн кампанит ажиллагаа идэвхтэй өргөнүүлж байна. Ингээд зарим үйл явдлын мэдээ хүргэе. Америкийн нэгдсэн улсад 2-7 хоног хүрэх хугацааны дараа ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалт явагдана. Дэлхийн хамгийн нөлөө бүхий гүрний удирдагчдыг сонгохын сонгуулийн эргэн тойронд өргөнөж байгаа онцлог үйл явдлаас юу түрүүнд үргэж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч хасан Барак Обама ардчилсан намаас төрсөлдөж байгаа Жозеф Байденыг дэмжиж анх удаага олон нийтийн өмнө хэллээ. Тэрээр өнөөгийн ерөнхийлөгч Дональд Трампыг эрс хатуу шүүмжилж Байденыг ерөнхийлөгчөөрөө сонгохыг уриалсан байна. Пенсильвани мужид болсон Жозеф Байдны сонгуулийн кампанит ажлын үеэр экс ерөнхийлөгч Барак Обама үг хэлэхдээ цаг ордны өнөөгийн тэргүүн Дональд Трампын засаг захааны эдийн засаг нийгмийн бодлогоор зогсохгүй түүний хувийн зан ариншигч ил тодор шүүмжлэн буруутгасан байна. Өнөөгийн ерөнхийлөгч өмнөх засаг захиргаанаас өвлөгдсөн эдийн засгийн ололтыг аль болохоор өөртөөгөө хамааруулж цар тахлын дэгдэлтэд ямарч буруугүй мэт харагдахыг хүсэж байгаа. А гэхдээ юу гэж тийм утгагүй зүйл гэж байдгүй маа. Дональд Трамп телевизээр хичнээн буурсан ч алдаагаа засах боломжгүй. Бусдад буруугаа тоох нь хиний чамдралд сайн нэр нөлөөлөхгүй. Бид ажлаа урдчлан төлөвлөж түүнийг бодитоогоор хэрэгжүүлж чаддаг байх ёстой. Олон ажлын ард гарсан Джой Байденд шудраг илүү хүчрэхэг улсыг бий болгох бидний хүслийг бодитоо болгож чадах тодорхой бодлого хөтөлбөр байгаа. Америкийн экс ерөнхийлөгч Пенсильвани мужид ийм хүүг хэлснэнд ихээх учиртай энэ жилийн сонгуулийн үр дүнд хамгийн их нөлөөг үзүүлэх мужуудын нэг нь Пенсильвани юм аа. Үүнээс чүүдэн Америкийн ерөнхийлөгчийн сонгуульд төрсөлдөгчд дээрх мужийн сонгогчдын дэмжлэгийг авахд ихээх анхаарал хандуулж хүчин чармайлт гаргаж байгаа юм аа. Дональд Трампын тус мужидх цуглаан мягмар гарагт болсон юм. Харин цагаан ордны тэргүүн лав гарагт хойд Каролинад мөн л дэмжигчдтэйгээ уулзлаа. Энэ үеэр тэрээр олон найз нөхөд төншүүдээ алдаж ганцаараа үлдээд байгааг хэлсэн юм. Гэвч ганц тайчин ганцаардахгүй гэдгийг
Дональд Трамп хийснээс гадна ерхийлэгч хасан Барак Обамаг хариу шүүмжлэгээ мартсангүй. Ташрамдуулахад Америк нэгдсэн улсад улс орон даяар явагдаж байгаа үрдчсэн санал асуулгыг Жозеф Байден 50% дэмжлэгээр тэргүүлж байгаа бол Дональд Трамп 40% саналыг аваад байна. Нэр дэвшигчдийн хоёр дахь халз мэтгэлзэн маргааш болно. Америк нэгдсэн улсын сонгуультай холбоотой өөр нэгэн мэдээлэл өнөөдөр олон улсын анхаарлын төвд байлаа. Тодорхойлбол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд зарим улс хөндлөнгөөс нөлөөлөх гэсэн оролдлого ажиглагдж байгаа талаар тус улсын албаныхан анхааруулсан юм а. Орос албаны улс, Иран, Америкийн сонгогчдын талаарх зарим мэдээллийг гартаан оруулаад байгааг илрүүлсэн байна. The president has instructed the intelligence and law enforcement. Гадаадын хоёр улс, тодорхойлбол Иран, Оросын холбооны улс сонгуультай холбоотойгоор олон нийтийн санаа бодолд нөлөөлөхөөр оролдож байгаа тодорхой үйлдэлүүдийг бид илрүүлээд байгаа гэдгээ та бүхэнд сэрэмжлүүлэх зорилгоор дуулгаж байна. Юун төрөнд сонгогчдын бүртгэлийн зарим мэдээлэл Иран болон Оросын холбооны улсын талд аль хэдийн очиод байгааг бид олж илрүүлээд байна. Гадаадын байгууллагууд олж авсан мэдээлэлээ бүртгэлтэй сонгогчд руу ташаа мэдээлэл явуулах, тэднийг төөргдүүлэх, ардчлалд итгэх ард түмний итгэлийг сулруулах зорилгоор ашиглаж болзошгүй юм а. Тегераны зүгээс Америкийн сонгогчдод нөлөөлөх зарим алхмыг аль хэдийн авч хэлсэн бол Москвагийн ямар нэгэн ноцтой үйлдэлийг одоогоор илрүүлээгүй байгааг Америкийн тагнуулын албаны дарга онцолжээ. Энэ хооронд Америкийн мөрдөх төвчөөний тэргүүн тус улсын сонгуулийн систем хамгаалалт сайтай сонгогч бүрийн санал үнэн зөвөр тоологдно гэдгийг хэлсэн байна. 2016 оны Америкийн ерөнхийлөгчийн сонгуульд Оросын албаны улс нөлөөлөх гэж оролцсон талаарх мэдээлэл өнгөрсөн жилүүдэд олон улсын хэвлэлээр цацагдж байлаа. Тус сонгуулиар Оросын хакерчид тартчилсан намаас нэр дэвссэн Хиллари Клинтоны эсрэг Кипр халдлага үйлдэх за мөн хуурамч мэдээлэл тараахаар оролцсон гэж Америкийн зүгээс буруутгаж байлаа. Ташрамдуулахад лав гаригийн байдлаар Америкийн 40 сая гаруй сонгогч санал аль хэдийн үрдчлэн өгөөд байгаа маа. Тайланд улсад хаант засаглалт өөрчлөлт оруулахыг мөн өнөөгийн засгийн газрын тэргүүнийг огцрохыг шаардсан оюутан залуусын жагсаал хөрнөх болсон юм а. Жагсагчид ерөнхий сайд Параюд Чан Очаг 3 өдрийн дотор огцрохыг шаардлаа. Энэхүү заасан хугацаанд жагсагчдын шаардлагыг биелүүлээгүй тохиолдолд эсэргүүцлийн хөдөлгөөн цаашид үргэлж хэлэх юм а. Тайландын ерөнхий сайдын ордны гадаа олон мянган хүн цуглаж эсэргүүцлийг илэрхийлээ. Бангкок хотод онц байдал зарсныг үл харгалзан энэ удаагийн жагсаалд 50,000 хүн оролцсон мэдээлэл гарч байгаа маа. Тус жагсаалаас хойш төд удалгүй ерхий сайд Параюд Чан Оча Бангкок хотод өнгөрсөн 7 хоног зарлагдсан онц байдлыг цоцолж байгаагаа мэдээлжээ. Энэхүү онц байдлын хугацаанд 5-аас олон тооны хүн оролцсон уулзалт цуглааныг хоригдж байсан ч жагсагчид үл өшөөж байсан юм а. Тайландын парламент эх 7 хоногт тусгай хуралдаан хийж үсэд байгаа асуудлыг хэлэлцэхээр төлөвлөж байна. Оюутан залуусын идэвхтэй оролцож байгаа сэргүүцлийн хөтөлбөрийг зохион байгуулагчид өнөөгийн ерөнхий сайдыг хууль бусаар сонгогдсон гэж үзэж байгаагаас гадна хаант засаглалт шинжилэлт явуулахыг давхар шаардаж байгаа маа. Тайланд улсад эзэн хааны нэр төрд халдахыг хатуу хоригдж ирсэн. Гэвч саяханас оюутан залуус эзэн хаан Маха Вачира Лонкорник зөргтэйгээр шүмжилж хааны эрх мэдлийг хумхаас эхлээд илүү нээлттэй удирдлагын системийг бий болгохыг шаардан жагсаж байгаа маа. Зарим оюутны холбоо хаант засаглалт 10 томоохон өөрчлөлт оруулах санал тунхгыг гаргаад байна. Дэлхийдхний хэмжээнд коронавирусны халдвар авсан хүний тоо 41 саяг даваад байгаа. За мөн нас баралтын тохиолдлын тоо 1.1 саяг давсаа. За энэ хооронд 30 сая гаруй хүн идэгсэн таатай мэдээлэлч мөн гарч байгаа. Үргэлжлүүлэн дэлхийн тахны хэмжээнд цар тахалтай холбоотойгоор ямар онцлох үйл явдлууд өрнөж байна вэ гэдгийг товчоор хүлээ авч үзье. Испани улсад COVID-19-ийн халдварын тохиолдлын тоо 1 саяг давлаа. Лав гарагт тус улсад шинэ коронавирусны халдварын 16,000 гаруй тохиолдол нэмж бүртгэгдлээ.
8-р сарын сүүлээс Испанд өдөрт бүртгэгдэж буй халдварын тохиолдлын тоо 100,000-ыг давах болжээ. Өнөөдрийн байдлаар халдварын тохиолдлын тоо нь 1 саяыг давсан 5 улс байгаамаа. Тодорхойлбол Америк хэрэгцээ улсад 8.5 сая халдварын тохиолдол бүртгэгдээд байгаа бол Бразилд шинэ коронавирусны халдвар авсан хүний тоо 5.3 сая, Энэтхэгт 7.7 сая, Орос Албаны улсад 1.4 саяд хүрчээ. Европын бусад орнуудын нөхцөл байдлыг үргэлжлүүлэн хөргий. Италид өдөрт 15,000 гаруй халдварын тохиолдол бүртгэгдлээ. Тус улсад шинэ коронавирусны анхны тохиолдол бүртгэгдснээс хойш өдөрт 15,000 хүнээс вирус илэрч байгаагүй лээ. Энэ хооронд Ирланд улс 5 гаригаас эхлэн хязгаарлалтын арга хэмжээг эрс чангатгаж байна. Европын халдвар өндөртэй байгаа орнуудын нэг болох Герман улсын эрүүл мэндийн сайд коронавирусны халдвар авсан болох нь батлагдж тусгаарлалтанд оржээ. Оксфордын их сургууль AstraZeneca компаниудын хамтран хөгжүүлж байгаа коронавирусны эсрэг вакцины туршилтанд сайн дураар хамрагдсан нэг хүн нас барсан таагүй үйл явдал Бразил улсад болсон байна. Энэ эндэгдлийг үл харгалзан Оксфордын их сургууль вакциныхаа эмнэлзийн 3-р шатны туршилтыг үргэлжлүүлэх мэдээлэл гарч байгаамаа. Лав гарагт Орос Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин үйлдвэрлэгч болон бизнес эрхлэгчдийн холбооны гишүүдтэй захимаар хуралдлаа. Энэ үеэр тэрээр Оросын засгийн газар улс орон даяар хөлөөрөө тогтоохоор төлөвлөсөн зүйл одоогор байхгүй гэдгийг цохон тэмдэглэжээ. Лав гарагт Оросд 15,000 гаруй халдварын тохиолдол шинээр бүртгэгдэж, тус улсад халдвар авсан нийт хүний тоо 1.4 сая хүрээд байгаамаа. Ерхүүлэгч Путин халдварын тохиолдлын тоо нэмэгдэж байгаа ч эрүүл мэндийн байгууллагууд энэхүү аюулыг хөл хорой зарлахгүйгээр даван гарах чадвартай болсон гэж үзэж байна. Мөн тэрээр Оросд COVID-19-ийн эсрэг им вакцины туршилт амжилттай явагдаж байгаа нь цар тахлын эсрэг тэмцэл удахгүй ялалтаар өндөрлөхийг тодорхой харуулж байгааг цохон тэмдэглэжээ. Энэ өдөр олон улсын хэвлэлийн анхаарлын төвд байгаа цамил явдлын мэдээлэл сүргэлээ. Олон улсын мэдээлэлээс орчуулагч редактор Уужин Баяр тав хөндрөглөө. Үргэлжлүүлэн спортын мэдээ хөрөхөөр студид баяр сайхан ажиллаж байна. Оройн мэндүргээ. Үзэгч тав хүндээ манай оронд болон дэлхийд дэхэнд болж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэл сүргэе. Өнөөдөр спортын төв урдны аадын ихэнд Сан Бүхий 2020 оны өсвөр улсын оршилруулах тэмцээн эхэллээ. 37 туудаа зохиогдж байгаа улсын оршилруулах тэмцээнд 500 гаруй тамирчид ур чадвараа сорьж байна. Монголын Сан Бүхий холбоо 1983 оноос хойш Сан Бүхий өсвөрийн улсын оршалгаруулах тэмцээнийг зохион байгуулж ирсэн юм а. Энэ жилийн өсвөрийн улсын оршалгаруулах тэмцээнд хот хөдөөгийн 35 байгууллагын 520 гаруй тамирчид ур чадвараас өрсөлдөж байна. Өнөөдөр тэмцээний нээлтийн ёслол болж Монголын Сан Бүхий холбооны удирдлагууд энэ спорт өндөр амжилт гаргасан тамирчид дасгалжуулагчдаа хүндэтгэл үзүүллээ. Мөн энэ үеэр улсын их хурлын гишүүн Монгол улсын гавьяа тэмч Улааны бисэн Сан Бүхий холбооны дэд ерөнхийлөгч усантай холбогдлон батламжаа гардаа авсан байна. Тус холбооны дэд ерөнхийлөгч мөн хоёр дорж хүрв нарыг төрийн дээд чагнал алтан гоц содонгор шагналсныг энэ үеэр гардуул өглөө. Түүнчлэн Сан Бүхий спортын дэд мастер цол хүрсэн тамирчдад цол зэргийн үнэлгээг гардуулсан байна. За хэдийгээр бол дэлхийн тэмцээнүүд Азийн тэмцээнүүд бол бүгд цуслагдсан гэсэн бид нар бол бас орон нутгатаа бол улстай бол бас энэ тэмцээний хийж байгаа гэдэг нь хэв байгуулалт өөрөө тамирчдын клубын ажиллагаа бол их сайн явагдсан бас нэг илэрлэл юм байна. Яруусамаасаа шигшигдээд Зафа аймаг төрөөд Зафа аймагийнхан самбо төрүүлээд улсын аварга 2-р жилдээ өрж оролцож байна. 2019 онд улсын аварга болж ирсэн. Тэгээд 2020 онд ч гэсэн улсын аварга болтол тэмцээнд оролцох гэж байна. Сан Бүхий өсвөрийн улсын оршалгаруулах тэмцээнд охид хөвгүүд тусвар 20 жин дур чадвараас өрсөлдөж байна. Тэмцээн 2 өдөр үргэлж аваргуудаа тодруулна. Энэ удаагийн тэмцээнд шалгарсан шилдэг тамирчид Сан Бүхийн өсвөрийн дэлхийн оршалгаруулах тэмцээнд оролцох эрхээ гардаа авах юм байна. Энэ он Дархот байгуулагдсны 59 жилийн ой тохиож байна. Энэ хүрээнд дарханчууд спортын олон арга хэмжээг зохион байгуулж байна. Дархан уулын аймгийн Биднебр спортын газар Токио Олимпийн зөвлөлөөс Олимпийн наадамд анхлаа оролцсон буюу 1964 оны Токиогийн Олимпиад оролцсон Монголын спортын алдартнуудаа хүлээн авч уулзаж хүндэтгэл үзүүлсэн байна. Дархан уулын аймгийн засаг даргын тамгын газар Биднебр спортын газар Дархан хотод Оросын холбооны улсын консулын газрын хамт олон хамтран Монголын спортын алдартнууд буюу 56 жилийн өмнө монголчуудаас анхудаа Олимпийн наадамд оролцож байсан алдартай тамирчдыг хүлээн авч уулзаж хүндэтгэл үзүүллээ.
Өдгөөгөөс 56 жилийн тэртээ зуны олимпийн 18 дугаар наадам Токиот 1964 онд зохиогдож, энэ наадам монголчууд анх удаага олимпийн наадамд спортын 5 төрөлд 21 тамирчин оролцож уур чадвараас орж исэн төгтөвлээ. Дархан хотноо Монголын алдартай тамирчид чөлөөтхөн алдартнууд бол хардын багш гавьяа тамирчин Дамлын Шарав, олон улсын хэмжээний мастер Жижиг Санжаа, алдарт тамирчин ардын багш Монгол улсын гавьяа тамирчин Сэрэтэр, Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяа тамирчин Зууны Манлаа бох Дархан авах Баянмөнх тэргуутэ алдартнууд очиж тэртээх 64 онд олимпийн наадамд оролцож байсан түүхээсээ дарханчуудтайгаа хуваалцлаа. Манай дарханчуудын хүсэлтийг хүлээж авсан Баянмөнх аваад Сэрэтэр аваад Санжаагаа та Дамлын багш нартай одоо баярласнаас илүү хэлье. Тэгээд Монголын одоо нийт спорт олимпизмын төлөө явж байгаа нийт тамирчид, нийт спорт сонгогчид, Монголын нийт тамирчид хүмүүстээ одоо дохио олимпийн зөвлөл буюу дохио олимпийн зөвлөлийн нэрнээс их олимпиадаа одоо улам хөндө амжилтрах ийм одоо сайн сайхан хүсье. Энэ үеэр мөн алдартай тамирчид зориулан Дархан Уул аймгийнхан спортын тэмцээн уралдаан урлагийн тоглолтуудыг зохион байгуулсан байна. Спортын тэмцээн уралдааны үед Дархан хотын 59 жилийн ойн дэрэмжид хүч төхөөрөмжийн барилдаан 32 барилдаж Дархан Уул аймгийн Шарын гол сум байрлалд аймгийн арцах бадрал тэргүүн барьж алгарчээ. Мөнхсүрийн бүхчүүдийн барилдааныг 13-аас 15, 16-аас 18 насны хүмүүс зохион байгуулж аваргуудаа тодруулсан байна. Дархан Уул аймгийн засаг даргын нэрмжид сум уухийн тэмцээнийг энэ үеэр зохион байгууллаа. Үзэгч та бүхэндээ манай орон дулан дэлхийд дахин тулсан спортын тэмцээн уралдааны сүүлийн үеийн мэдээллээс хүргэлээ. Спортын мэдээг сэтгүүлч баяр сайхан та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд ойрын өдрүүдийн цаг агарын мэдээг отгон баяр та бүхэнд хүргэж байна. Арай мэдрэгийн үзэгчдээ эхлээд малч тэгэд болон тарайланчтай зориулсан мэдээг танилцуулъя. Өнөө маргааштай ихэх нутгаар цаг агаар тогтун байна гэсэн мэдээллийг цаг уурчны шинжилгээний байгууллагаас бидэнд хүргэсэн байна. Одоо 10 дугаар сарын 22-ноос 23-ны хүртэлх цагийн агаарын мэдээллийг танилцуулъя. Өнөө маргааштай бол нутгийн баруун хагас солигдмол үлтэй, бусад нутгаар бол багавтар үлтэй байна. Хурд ундасны үед бол ихэх нутгаар хурд ундас орохгүй гэсэн юм төлөвтэй байна. Цалих бол ихэх нутгаар баруун өмнөөс чиглэлтэйгээр секундэд 5-аас 10 метр хүрч зөөлн тогтун солигдно. Агаарын температурын хувьд Монгол Алтай нуруу болон Хангай хөвсгөлийн уулгаг нутаг завхан голын их эдэр тис туул тарилж голын хөндөйгөр шундаа 10-15 хэм хүйтэн өдөртө 3-8 хэм дулаан Гоён бас нутгийн өмнө хэсэг болон Хангай нурууны өвөр билээр шундаа 3 хэм дулаанаас 2 хэм хүйтэн өдөртө 12-17 хэм дулаан бусад нутгаар шундаа 3-8 хэм хүйтэн өдөртө 8-13 хэм дулаан байх нь. Урагшлуулан үзэгч та бүхэн дэлгэснээс нийт нутгийн 5-1 цагийн агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Үлгэд шөндөө 4 хэм хүйтэн өдөртө үйлшин 9 хэм дулаан. Улаан гомд шөндөө 5 хэм хүйтэн өдөртө үйлшин 7 хэм дулаан. Ховдод шөндөө 5 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 11 хэм дулаан. Алтайд шөндөө 5 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 8 хэм дулаан. Улаатай шөндөө 6 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 9 хэм дулаан. Тосон цэнгэл шөндөө 8 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 7 хэм дулаан. Баян хонгор шөндөө 3 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 11 хэм дулаан. Мөрөнд шөндөө 3 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 11 хэм дулаан. Хатгал шөндөө 5 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 8 хэм дулаан. Цэцэрдэг шөндөө 3 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 12 хэм дулаан. Хар ордон шөндөө 2 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 11 хэм дулаан. Арваа хэр шөндөө 4 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 12 хэм дулаан. Булган шөндөө 7 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 12 хэм дулаан. Дарханд шөндөө 1 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 12 хэм дулаан. Эрдэнэтэд шөндөө 1 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 12 хэм дулаан. Чаар шөндөө 7 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 10 хэм дулаан. Сүхбаатар шөндөө 3 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 11 хэм дулаан. Зүүн хараад шөндөө 7 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 14 хэм дулаан. Зуун модод шөндөө 5 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 10 хэм дулаан. Багнуурд шөндөө 8 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 8 хэм дулаан. Чингис шөндөө 8 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 10 хэм дулаан. Баруун уртад шөндөө 7 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 10 хэм дулаан. Чабасан шөндөө 7 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 8 хэм дулаан. Мандалгавд шөндөө 6 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 12 хэм дулаан. Талан затхад шөндөө 2 хэм хүйтэн өдөртө багавтар үлтэй 15 хэм дулаан.
Хамбогдод шөнөдөө 2 өдөртө багтруултай 14 хэм дулаан. Сайн шандад шөнөдөө 4 хэм хүйтэн өдөртө багтруултай 12 хэм дулаан. Замын өдөд шөнөдөө 5 хэм хүйтэн өдөртө багтруултай 12 хэм дулаан. Улаанбаатар хотод шөнөдөө 5 хэм хүйтэн өдөртө багтруултай 10 хэм дулаан. Өргөжлөлөн Улаанбаатар хотын ойрын 5 өнгийн цагаар мэдээллийг танилцуулъя. Баасан Бямбан юм гарагт шөндөө багавтар үлтэй 2-оос 5 өдөртөө 8-аас 10 хэм дулаан. Харин энэ 7 өнгийн даваа гарагт шөндөө цас орж 7 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан байхвал Мягмар гарагт шөндөө 7 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан байх нь. Үзэгч та бүхэн цагаар мэдээллийг танилцууллаа. Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн бүрүү гаргийн дугаараа хөргөлөө анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.